Энэ дээр бол миний бичлэг удахгүй болсон байж магадгүй гэдэг юм ярьсан. Гэхдээ би ерөөсөө аймар сайн ярьж чаддаггүй байсан. Тийм учраас одоо энэгээр ярьж байна. Тэгээд болохоор би камерт ингээд дуу хураа ортол хичээж байгаа, микрофонд бол хичээж байгаа гэдэг хэлж дээрээс. 1 2 3. Чамайг хараад дурсамжаа би мартсан. Чамаас эхэлж нүд минь өнгөөр харсан. Өглөө болон чи. Bye bye. Энэ бол миний мөнгө. Миний мөнгө байхгүй юу чи? Ээжийн карт. Ээжийн картаар миний мөнгө шүү гэж. За, ээжийн карт 1 2 3 Багцын байхгүй. 5 Бус авсан уу гэж. 8 5 85. За, ээжийн цэнхэр рүү хийчихье за юм. Одоо болоод цагаан сарын vlog хийж амжаагүй. Тийм учраас би одоо жоохон баяртай. Баяртай. Энэ тэнийг нохой. Тэр жилт. Тэгээд одоо би хороо авах юм байна. Тэгээд би одоо хувцас солилцоо. Аавынханд ирсэн. Тэгээд болохоор би нэг бүжиг сурсан. Манай вэлэн. А ихтэй тэр тавь. Чи ямар нэг reaction хийдэг. Reaction. Reaction. I need to reaction. Энэ мэйл хүн 11 давхар заяа. Одоо бид нар тавлаа. Тэгээ ийм муухай өндөр. Энэ дээр та нарт бол гайгүй харагдаж байгаа. Энэ бол бүр аймар өндөр заяа. Ингээ бүр толгод ингэж харагдаад байгаа байхгүй юу? Ямар эвгүй юм бэ? Энэ манай бүжигчин эгч. Юу юм? Гэтэ бичлэг чи хийх юм уу? Тий. Ямар Би энэ хусны Blox Fruit дээр холбогдож тогломоор байвал энэ ормоор. Аяа. Нөгөө зэ эмээгийн хичээхээс гараад ирлээ. За юу ч юм бэ? Тэгээд би тэгвэл агаан хар самар идэж үзсэн. Зүгээр самар шиг гэхдээ жоохон бүдэг амттай эсвэл би айр усны дараа тэгж авдаг дөө. За мэдэхгүй. За тэгээд болохоор ийм golden хов гэдэг шоколад өгсөн, дандаа л шоколад өгдөг ер нь бол. Тэгээд 5000 өгсөн. Тэгээд бидэнд болохоор ийм караоке өгсөн. Манай найз нь тэгээд ань ийм дутуу болсон. Мөнгө дутуутай мөнгө бар. За тэгээд ийм шааз юу юм бэ? Аяаг өгсөн. Шааз аяаг шааз аяаг өгсөн. Тэгээ манайхыг аяг дутаад байсан юм аа. Тэгээд болохоор бидэнд ийм шаазан юу өгсөн? Юу үлээ дээ? А стган. Стганы багц өгсөн. Тэгээд тиймэрхүү дээ. Одоо би гэртээ очиж аваад задалж үзүүлье. Эсвэл ээж эсвэл задлуулахгүй хаа. Дараа баяр маяр болохоор ярьж хийдэг. Бараг дэлхийн бүхэл пэйжүүд хийдэг байх тий. Yeah. Манай газар тийм лөө энэ жижигэн микрофонтой одоо ингээд одоо Нэг үн юм. Ганцхан юм. Oh my God. Би бурхан минь шиг. OMG. Ямар ч юм голдон говийн голдон говь та миний одоо хамрыг бичлэх гээд байгаа тий. Голдон говийн шоколад аймар гоё. Харин тийм байнга ууж. гэж боддог. Ер нь бол дэлхийд яаж тэнцээ азтай. Тэнцээ аймар гойсдаг хүн байна. Тэгээд ийм микрофонтой би дуусах хагас тэгээд бид хасаад. Хасчих. Аймар эвгүй байх үст. Ва ха ха. Мó. За тэгээд штэ заяа одоо ингээд golden гом шоколад. Хамгийн муухай шоколад нь болохоор ингээд аймар Disney гүнжийн зургийг тавьсан хуурамч шоколад гэдэг байхгүй юу? Жоохон бага тэгээ бүр аймар өвдөг байсан. Ээж одоо шал тэрийг рээл үзчих. Тэгээд юу вэ? Тэгээ над хонтроо гэртээ очиж шалгаж үзье. Унтраа. За. Тэгээ болохоор одоо би шоколад идэх гэж байна. Нэг нэг. Яагаад гэвэл би бүр аймар чихэр идмээр санагдаад байсан. Хүртлээ. Би нэг аймар юм их би бол чихрийн ашигтай. Би чихэр идэх юм бол шүү дээ ингээд биеэр минь хуураад гараад идэх байхгүй юу? Яагаад гэвэл энэ ээж болсон. Ээж болсон. Төгөлдөр манай дүү бид хоёр хоёулаа харшилтай. Тэгвэл манай дүүгийн харшил бол гайгүй. Харин миний харшил бүр аймар зэ. Одоо ингээд одоо хүзүүн дээр гарцаа. Хэцүү. Хэцүү. Ээжийн харшил харин гардаггүй гэсэн. Ой, одоо бүгд энийг давраад шоколад оноо өгч. Энэ байж байгаа байж. Тэгээд Тэсээс самартай юм билээ. Самартай юм билээ. Газраа самартай байсан. Амссан шүү дээ би сая. Ой, харагдаж байна. Ой, гарч Энэ чинь аймар гоё амттай юм билээ. Яг мэдсэн юм байна. Ард нь яг ингээд нэг YouTube үзэхэд ингээд ард нь хатах шиг энэ тэр гээд яриад байдаг байхгүй. Тэр нь би үзээд аймар муухай санагдсан. Одоо Өсөж юм. Аа гоё мэн. Араас орох. Дуусаа. Цаг хүчил байдаг төлөн дээр өөрийгөө бодон нууруулахын бол дараа.